Тусаадны рок буюу фолк рок урсгалаар Монгол ардын аялгыг рок чиглэлээр тоглодог алтан ураг хамтлаг өнөөдөр хилийн чандад өрмөц дүр төрх шинэхэн бүтээлүүдээрээ аль хэдийнэ өөрийн орон зайгаа эзлээд байна. Үүний нэгэн жишээ нь Азийн аялал зугаалгын төв Макаод улсын олон улсын 19-р удаагийн урлагийн наадамд урилгаар оролцсон явдал. Монголын урлагийн зөвлөлийн санаачлаг Хан банкны дэмжлэгээр Монгол орноо төлөөлөн Макаочуудад орчин үеийн Монголын урлагийн хөгжлийн чиг хандлагыг жинхэнэ утгаар нь мэдрүүлж чадсан. Урлагийн сайхныг ойшоохон болж алга ташхаа мэдхгүй болтлоо урлагаас хөндөрсөн Макаочуудын нүдэс сэтгэлийг байсгаж чадсан юм. Шинэ зүйдэнд орж байгаа, дөрөв зүйдэнд орж байгаа зохиолууд фолк метал, этник гэсэн зохиолууд, хуучин медийн алтур гомд төр зохиолуудаас орсон. Цагийн концертыг хоёр өдөр болчихсон. Гэтэл хоёр өөр юм зү. Тэгэл бол бид нар бол бүр цоошин цоошин байсан байлтай. Яг хүмүүс Макаочуд амар нэгэн бодлого гэдэг нь өөр гайхамшигтай юм л да. Ягаад тэгээ ард түмэндээ ийм шин зүйлтэй урлаг соёлоор ингээд хөрөнгө оруулалт хийж байгаа. Бидний Монголоос өчрөөд ийм фолк рок алтур гэж ийм хамтлаг байна. Энийг үзчих одоо гайхан юм чир өөрсний соёлын үрийг тарааж агийгэр үлж байгаа нэг усны одоо усаас нь авч байгаа маш том арга хэмжээ юм байна. Хүмүүс алдах тайсан. Тэгээ нөгөө зохион байгуулжсэн бид нэг аварчсан юмхтэй минь гайхсан. Гэхдээ юу болчих вэ гэдэг тий. Тэгчээд дараа нь дахиулсан бид нэр тоглоо орсон чинь. Гэхдээ тоглочихсон хөвчнөөс ахад чинь нэг ч гэсэн тоглоод байж байгаа гэсэн. А тэгэхээр энэ нь юу вэ гэхээр ямар ч орны хүнд байна таалагддаг юм байна гэсэн ойлголт би өөртөө авч үлдсэн л гэсэн үг л дээ. Мангас толгойтой морин хуур алтан ураг хамтлагийн имиж энэ хуурат хэдэ энэ дэр мөнгөн хуур гэж нэрлэжээ. Өнөө үеийн морин толгойтой хуур л анхных гэж бододог. Гэтэл эрт дээр үед хуур мангас толгойтой байжээ. Тэд энэ санаага хан харангуй туйлаас олсон байна. Алтан ураг хамтлагийн ахлагч нь Йоочин Хөгжимчин Эрдэнэ. Их хуурч Ганга хамтлагийн Ахмад нь Марин хуурч бүрэн төс. Марин хуурч хөөмич оюун билэг. Биш хуурч хөөмич чимэд тогтох. Өмбөрчм болор цэцэг. Ардын урлагийг орчин үеийн хөгжимтэй шинэлэг хэлбрээр хоршуулж түүнийгээ залуучууд болоод нийтэд сурталчлан таниулах нь тэдний зорилго хүсэл мөрөөдөл юм. Хөгжим бичгийн коллежийг 2001 онд үндэсний хөгжмийн анги төгссөн. Нэг анги оюутнууд АБЖ ханхмад нь анх энэ фолк рок гэдэг урсгалт юм надаа манай тэр бачаргад өгч манай тодорхойлж өгчээсэн. Залуучууд зориулж фолк рок стил урсгалтаар тохиолд төрчихсэн болохоор их одоо бол маш их сонирхож байна. Дээрээд алтан ургийнхан монголчууд дэлхийн дайчиг дайм байлдаа морин туураар эзэлж байсан бол одоо үеийн орчин үеийн алтан ургийнхан урлаг спорт оюун ухаанаар монгол хүний оюун ухаанаар дэлхийн байранд оруулж чадах байх гэсэн үгээс алтан ург гэсэн нэр өгсөн.
фолк рок гэдэг нь маань фолк гэдэг нь ардын, рок гэдэг нь маань угсаа рок урсгал. Тэгээд ардын хөгжмөр рок урсгалыг тоглоно гэсэн утгатай. Анхандаа бол контемпорари этник чиглэлээр дуур хамтлаг тоглоддог байсан. Тэгээд 2004 оноос эхэлж яг фолк рок гэдэг стил жанраар тоглож гисэн. Шинэ бүх хөгжмүүдийн эффектч болж үйл цахилгаан болгосон. Морин хоор хөгжмийг электрон болгосон. Яарчин хөгжмийг их хоор хөгжмийг болгосон. Тэгээд ингэж электро болгоод цахилгаанчулснаар гитартаа төстэй болж гисэн. Тэгээд гитартаа төстэй болж гисэн. Дугаралтын цар хүрээж гисэн маш том илүү өргөн дугарч. Тэгээд тийм учраас энэ дугаралт маань яг тэр рокин бөмбөртэй болол тэнцэж байгаа. Хүмүүс ер нь ямар сонир та тэр хөгжмөө солиос суучлаа. Тэг яочингийн байдаг би чам яочин дээр суугаад яочингийн байдаг бөмбөр дээр сухнаа гэж бодож байна. Яа бөмбөр мэдээж эмхтэй хүмүүс маань сурхад нээлттэй. Тэгэл ер нь анх холбоц дуурсан. Маш гоё зөгцсөж байгаа хэнийг бас хүмүүс маань бас дээрээс басаад мэдэрч байгаа хаа гэж бодчихээ. Гамтлаг хөөмийг харьхаад чим ачгүй талруу дуу хэлбэрт оруулж тэрвэр нэгэн уран бүтээл хийж гарч байгаа та бүхэн үзсэн баг. Сэргээ Бодрын Монгол гээд кинод арсан Хөг Талбатан гээд хөөмийгээр тархираагаар дуулсан тийм дуу байгаа. Бодроо бас бид нэрийг өмнө судалсан байсаар ингээд ирээдүйн Монголын ямар хамтлагаар бид нэр киноныхаа хөгжмөд тоглолт бол зүгээр вэ гэдэг бас өөрөө судалгаа тодорхой хэмжиг хийсэн. Тэгээд бид их их Монгол тоглолтог өдөр яг Бацаахаа хаахгүй Бацаахаа хаахын өрөөнд суугаад бид нэрийг сонссон байна. Хамгийн анх энэ киног өдөөлөг хийгүү байхад яг бид нэр үзчихсэн анх яг энд л бид ийм аяг хүсэж байна. Тэгэхээр үрсэн үзэл за энд би яг ийм айх хүсэж байгаа гэдэг бид яг минутын анх бичиж яваал. Яг зарим нэг зохиолууд манай яг медиа алтуурэг зохиолоос юу сэтгэнээс авсан. Аа тэгээ зарим бид яг Санкт Петербург хотод очиад үрсэн үзэж угаад аа тэгээд яг үрстэйгээ зэрэгцүүлж тоглоод бичсэн шүү. Бид тэндээс асарыг туршлах боломж олгочихсон. Бара дарын кинонд бидчсэн бидтер ажиллахад бас хандаа өнцгөөс юм хийх. Бид дэлхийн нийтэд хандаж хэмжих хэрэгтэй. Уран бүтээлээ төрөх хэрэгтэй. Гэтэ тэрийг яаж хийх вэ гэдэг аргачлал зөв байх хэрэгтэй. Хизээж Монголын хамтлаг уран бүтээлийн туурваад тэр кино нь Оскар нэр дэвшижсэн тохиол. Ганцхан ингийн нэр нэрлэмсгийн кино л байгаа хэрэг тийм. Тэгээд ер нь маш цөөхөн байсан. Тэгэхэд алтуур хамтлаг хөгжмийнсэн Монголын кино Оскар нэр дэвшиж гээ. Тэгээд хаддаг кино маань дэлхийн Венецийн кинонаас ирээдүйн алтан арслан гэж шагналлаа. Тэр алтан хаддаг кино бараг 10 хэдэн шагналууд аваад явуулчихлаа. Одоо хүртэл явуулчихлаа. Монголынхаа өөрсдийнхөө гэсэн урдлаар залуучууд маань бахархаасай. А тэрийг мэддэг байгаасай. Энэгээр нь монголчууд маань нэг таньдаг байгаасай. Бас өөрийн гэсэн монгол гэсэн үзэл санааг оо залуучлагаа зөрсөлдөх нь суулгах тийм зорилготой. Монголчууд бол үнэхээр гайхамшигтай ард түмэн. Өөрсдийнхөө сэтгэл зүрхний ардын урлаг, ардын дуу хоолой, дуу хөгжим гэдэг нь байнга энэ цээжин дотор цохилж идэг учраас энийг бол маш гоё сорогоор хүлээж авсан. Монгол гэж алтан ур гэдэг юм хамтлагтай орн байдаг. Тэгээд дэлхийн бүх брэнд шопуудад сити зарагчдаг. Бүх одоо хөгжмийн холбогдлолтой байгууллагууд төр хөгжмөнд явж байгаа сайхан нэр идэв бидний харагдчих.